Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчид ээ. Зар мэдээ сурталчилгаа сонины редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжит нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан Автоламбард болон банк бус санхүүгийн байгууллагын талаарх мэдээллүүдээ хүргэх гэж байна. Хамгийн эхэнд танилцуулах автоломбард маань Ундрам автоломбард. Ундрам автоломбард нь автомашин барьцаалан үнэлгээ өндөр, хурдан шуурхай зээлийг бичиг баримт шаардахгүйгээр 10 минутанд багтаан олгож байна. Хүү 3-аас 5% хүүтэй Хаяг Баянгол дүүрэг Өргөө кино театрын замын урд Ундрам төвийн 203 тод утас 88 тэг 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 8 12 99 90 15 55 86 25 55 55. Их Санж компани мөн автомашин барьцаалсан зээл олгож байна. Автомашинаа унаад болон гараж тавих боломжтой. Хаяг Чингэлтэй дүүрэг 5 дугаар хороо 6 дугаар хороолол 12 дугаар байрны 1 тод утас 99 59 80 60 86 55 46 41 96 63 73 73. Fuji Capital банк бус санхүүгийн байгууллага нь автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Зээл олголтын шимтгэлгүй, зээлийн хугацаа 12 сар хүртэл. Бүрдүүлэх материал, иргэний үнэмлэх их хувиар, орчны суугаа хорооны тодорхойлолт, иргэний үнэмлэхний түц машины лавлгаа, 1% цээз зураг. Хаяг Автотээврийн үндэсний төвийн урд талд нарны зам дагуу байрлалтай Урбаник центр, утас 77 10 20 20 80 60 20 20 80 70 20 20. Ахин банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц хашаа байшин барьцаалсан зээлийг мөн олгож байна. Хаяг Чингэлтэй дүүрэг 3 дугаар хороо Peace Tower Office 10 давхар 1008 тод утас 70 18 70 78 90 89 88 55. Дэлгэрсүлт компани нь автомашин барьцаалж бүх төрлийн зээлийг 20 минутанд багтаан шуурхай олгож байна. Автомашинаа унаад явах болон байршуулах, хадгалуулах боломжтой. Үнэлгээ өндөр, шимтгэлгүй. Хүүг тохиролцоно. Утас 88 75 33 37 88 5 34 29 70 тэг 43 44. Сонк банк бус санхүүгийн байгууллага нь автомашин орон сууц барьцаалан түргэн шуурхай зээлийг олгож байна. Орон сууц болон үйлдвэр үйлчилгээний зориултын объект барьцаалан 3.5% хүүтэй автомашин Lexus 470 570 Land 100 200 барьцаалан 4-4.5% хүүтэй зээлийг олгож байна. Утас 77 11 79 94 94 тэг 4 22 32 94 тэг 5 22 32. Дараагийн танилцуулах автоломбард маань зээлийн шимтгэлгүй найдвартай түргэн шуурхай зээлийг олгож байна. Хаяг 10 дугаар хороолол Хаан банк их төгөл 101 тод утас 94 тэг 6 66 66 89 тэг 6 66 66. Cash and Money автоломбард нь бүх төрлийн суудлын автомашинуудыг өндөр үнээр үнэлж зээл олгоно. Приус 10 11 автомашинд унаж явахаар зээл олгоно. Хүү 6%, хугацаа 8 сар хүртэл. Хаяг Баянгол дүүрэг 3 4 дугаар хороолол Lucky Mart худалдааны төв доторх автоломбард утас 70 тэг тэг 75 тэг тэг 80 20 33 тэг тэг 80 30 тэг тэг 36. Алтан нохой автоломбард нь бүх төрлийн автомашин механизм барьцаалж зээл олгоно. Хаяг Баянзүрх дүүрэг 13 дугаар хороолол халдвартын эмнэлгийн чанхард холбоо барих утас 99 99 90 50 80 тэг 8 тэг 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 тэг. Баянтэгш хайрхан автоломбард нь 99 11-тэй дугаар болон автомашин барьцаалсан зээлийг түргэн шуурхай олгож байна. Утас 96 63 63 41 70 тэг тэг 16 32 88 33 10 77. Flora Star автоломбард нь автомашин барьцаалж үнэлгээ өндөр хурдан шуурхай зээлийг мөн олгож байна. Хаяг 1-р хороолол Саппоро хаан банкны хажуу талд ЦТ байрны 401 тот утас 90 95 99 95 80 77 тэг 7 11. Дараагийн танилцуулах автоломбард маань автомашин барьцаалан зээлийн шимтгэлгүй хурдан шуурхай зээлийг 3-6% хүүтэйгээр олгож байна. Хаяг Хаан уул дүүрэг 19 дугаар хороолол Аппуугийн хойно UBC зочид буудлын 303 тод утас 88 тэг 4 55 55 86 тэг 4 55 55. Diamond Очир банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин 99 11-тэй дугаар болон 88 11-тэй дугаар барьцаалсан зээлийг олгож байна. Зээлийн хүү 2.9-өөс 3.9% болж буурлаа. Утас 90 79 99 99 91 11 62 75 96 11 62 75. Сайн чулуу тудлага автоломбард нь автомашин барьцаалж 3-5% хүүтэй зээлийг олгоно. Утас 77 тэг 7 87 57 91 91 87 57 99 тэг тэг 32 43. City Partners банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц объект хашаа байшин өмчлөгдсөн газар барьцаалсан бизнесийн болон хэрэглээний зээл олгоно. Хаяг Сүхбаатар дүүрэг хүүхдийн зуу буюу Наран их дэлгүүрийн баруун талын 40 дугаар байранд байрлаж байна. Утас 94 тэг 2 88 99 70 14 48 тэг 8. Найз автоломбард нь автомашин болон 99 11-тэй дугаар барьцаалан 3-5% хүүтэй зээлийг олгож байна. Автомашинаа унаад явах боломжтой. Утас 77 15 20 30 99 99 тэг 1 55 98 66 66 26 80 66 99 99. Тайхар ундраг инвест банк. бус санхүүгийн байгууллага нь автомашин, үл хөдлөх хөрөнгө барьцаалан зээлийн үйлчилгээ олгоно. Сарын хүү 3-аас 4% хүүтэй. Утас 99 10 72 58. Дараагийн танилцуулах авто ломбард маань бичиг баримт шаардахгүйгээр автомашин барьцаалан 3-аас 6% хүүтэй зээлийг олгож байна. Бүрдүүлэх бичиг баримт шаардахгүй, зээлийн шимтгэлгүй. Хаяг Баянгол дүүргийн 6 дугаар хороо, Көгшүү Самхаг 704 тод, утас 88 04 22 22 88 04 33 33. United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин 99 11-т дугаар барьцаалан 3-аас 4% хүүтэй 24 сар хүртэлх хугацаатайгаар зээлийг олгож байна. Хаяг Баянгол дүүрэг баруун дөрвөн зам төмөр замын удирдах газрын замын хойно Гранд Плазагийн зүүн талд Даян төв 6 давхар 606 тод, утас 86 86 тэг тэг 77 90 86 тэг тэг 77. Өсөх арвай банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин барьцааланд шуурхай зээл олгож байна. Зээлийг өдөрт нь шийдвэрлэнэ. Орон сууц 3-аас 4% хүүтэй, хашаа байшин 4-өөс 4.5% хүүтэй 12-оос 18 сарын хугацаатай, автомашин 4-өөс 5% хүүтэй 12 сарын хугацаатайгаар зээлийг олгож байна. Хаяг 104 зам автобусны буудлын урд талд Цоомонг плаза 3 давхарт 307 тод, утас 76 11 77 99 89 22 53 85. Сүлд банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, автомашин 99 11 болон 88 11-т дугаар барьцаалан зээлийг 30 минутанд шуурхай олгож байна. Шинээр автомашин худалдан авахар бол 50%-ийг нь төлөөд үлдэгдэл мөнгөө зээлээр авах боломжтой. Хаяг циркийн өргөтгөлийн зүүн талд Royal Plaza 2 давхарт 202 тод, утас 70 тэг 7 14 14 94 тэг тэг 20 66. Ханбогд Капитал банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц барьцаалан зээлийг өдөрт нь шийдвэрлэж байна. Утас 99 11 97 28 99 10 53 56 45 12 42. Цоцгор автоломбард нь автомашин болон 99 11-т дугаар барьцаалсан хурдан шуурхай зээлийг олгож байна. Утас 99 45 70 24 88 46 70 24. Амия банк бус санхүүгийн байгууллага нь үл хөдлөх хөрөнгө болон автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Үл хөдлөх хөрөнгө 2.8-аас 3.5% хүүтэй, автомашин 3.2-оос 4.5% хүүтэйгээр зээлийг олгож байна. Хаяг Сонгинохайрхан дүүрэг 1-р хороолол Солонгос төв 2 давхарт, утас 88 тэг 8 70 тэг 4 88 тэг 8 77 90 88 тэг 8 11 41. Дараагийн танилцуулах авто ломбард маань бичиг баримт шаардахгүйгээр 3-аас 6% хүүтэй зээлийг олгож байна. Приус 10 11 20 30 маркийн автомашиныг өндрөөр үнэлж зээл олгоно. Хаяг Чингэлтэй дүүрэг 5 дугаар хороо нарны тэтмийн эсрэг талд Бест центрийн 304 тод, утас 88 тэг 4 66 66 86 тэг 4 66 66. Max Finance авто ломбард нь автомашин барьцаалан зээлийг олгож байна. Машинаа унаад явах боломжтой. Хүү бага. Хаяг Сансрын Колонк Ундран плаза, утас 88 11 91 тэг 9 95 24 78 78. Оршил Финанс нь барьцаат зээлийн үйлчилгээ олгоно. Хаяг Баянзүрх дүүрэг 3 дугаар хороо Орос 3 дугаар сургуулийн урд тал Саппоро төв 301 тод, утас 70 11 тэг 2 тэг 3 99 тэг 9 64 55. Шүрэн Капитал банк бус санхүүгийн байгууллага нь хөрөнгө оруулалтын зээл, жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжих зээл, өрхийн хэрэглээг дэмжих зээл, орон сууц, хашаа байшин барих засах зээлүүдийг 3.8-аас 4.5% хүүтэйгээр 10 сар хүртэлх хугацаатайгаар олгож байна. Утас 86 тэг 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 9 тэг 4 86 тэг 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 9 тэг 2 86 тэг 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 2 тэг 7. Дараагийн танилцуулах авто ломбард маань үл хөдлөх хөрөнгө болон автомашин 99 11-т дугаар барьцаалан 3-аас 4% хүүтэйгээр зээлийг олгож байна. Утас 98 тэг 9 15 60 99 10 15 60. Мини кредит барьцаат зээлийн төв нь үйлчлүүлэгчийн эрх ашигт нийцсэн барьцаат зээлийн үйлчилгээг санал болгож байна. Гар утас, алт монетын эдлэл, зөөврийн компьютер болон таблетад зээлийн үйлчилгээ олгоно. Даваагаас Баасан гарагт 10-аас 19 цаг хүртэл ажиллана. Бямба гарагт 11-ээс 17 цаг хүртэл ажиллаж нямд амарна. Хаяг Чингэлтэй дүүрэг 4-р хороо Бага тойруу 13 дугаар байр. Утас 77 77 67 89 85 77 67 89. Үзэгч та бүхэн маань зар мэдээ сонины шинэ дугаарыг Улаанбаатар хотод байрлалтай сонин борлуулах 200 гаруй цэг мөн номин сүлжээ их дэлгүүрийн салбар дэлгүүрүүдэд хандлагын худалдан авах боломжтойгоос гадна өөрийн цаг заваа хэмнэн EPC зар мэдээ цэг линкэд хандсанаар онлайнаар зар мэдээ сонин худалдан авах бүрэн боломжтой. Та бүхэн өөрийн байгууллагын бараа бүтээгдэхүүнийг биднээр сурталчлуулахыг хүсвэл 91 900 700 91 900 600 91 900 500 дугаарын утсанд хандаарай. Өнөөдрийн нэвтрүүлэг маань энд хүрээд өндөрлөж байна. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай.